Миний нэрийг Демчигсүрэн гэдэг. За би бол одоогор Захгүй аймгийн эрүүл мэндийн газрын даргын үүргийг одоо гүйцэтгэж байна. Миний хувьд бол эмч мэрэгчлээ. Гимтэл мессослын эмч 1991 онд төгссөн анагаах ухааны их сургууль, өмнө нь анагаах ухааны дунд сургууль төгссөн. Тэрнээс хойш ерөнхийдөө эмч хийж байгаа. За Сибирийн талаар бол бас их өргөн мэдлэгтэй. Яагаад тэгэхээр 1996 оноос эхлээд энэ төсөлтөд хамтарч ажилласан байгаа. За өөрөө би гимтэл мессослын эмч учраас одоо гимтлийн улмаас зохиомлоор хөгжлийн бэрхшээлтэй болж байгаа хүмүүсийг одоо эмчилдэг, эргэж одоо нөхөн сэргээлтийн хийдэг учраас тэр талын мэдлэг бол харьцангуй одоо өндөр гэж. Ер нь бол Монголд бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бий. Тэгээд судалгаагаар бол статистик судалгаа, бас судалгаагаар бол Сибирийн судалгаа энэ төрөл бол ойролцоо болох бас зөрөгтэй гардаг. Ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол энэ зах зээлийн нийгэмд амьдрахад бол олдмол болон төрөлхийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол мэдээд бэрхшээлтэй. За ажил төрлөөс эхлээл одоо олдохгүй байх. За эрүүл хүнтэй адилхан ажиллаж амьдрахын учир дутагдaltaй. Тийм би бол одоо тэр яг дунд нь ажилладаг учраас тэр хүмүүсийг яаж нийгэм хамт олонд нь одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг сургаж нөхөн сэргээх талаар бол байнга одоо сэтгэл бас завнаж явдаг. Тэгээд нөгөө хөгжлийн бэрхшээлийн онцлогоос болоод одоо нийгэм хамт олон дотор нөхөн сэргээгдэж болох нь ч байна. Бас болохгүй нь ч байна бүр хүнд хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээд нэг удаа над дээр машинаас унаад дунд чөмгөөрө хөлөө тайруулсан залуу таарсан. Тэр үед яг Сибирийн төсөл Завхан аймагт хэрэгжиж эхлээд би тэр гижил цуугаад тэрнээс өмнө бид нар мэддэггүй байсан билээ. Үний хөлийн дайрал ажилт, гарын дайрал ажилт. Тэгэл тэр хүн тахирд тугаа болоод явдаг. Бид нар өөр замаараа эмчи хийгээд. Тэгээд тэнд ягаад ерөөсөө энэ хүнийг бол нийгэм хамт олонд нь ерөөсөө тэр сэтгэл зүгээс нь гаргаж ажил хийдэг болох шууд одоо хамт олонд л ерөөсөө дахиад гэмтэл аваагүй юм шиг болох хэвчтэй гээд. Тэгээд тэр залуутай тааран гот ерөөсөө Маргааш ясна гэхэл би хичээлээ заас. Шууд хөлийн тайрал хатуу юмндар одоо нэг нухуулаад бертензэнд найруулаа. Тэгээд тэр хүн 7 хоногийн дараа бусад хүмүүсийг бол би өмнө нь тэгж мэддэггүй байсан. Тэгээд тэрээс 7 хоногийн дараа тэр нөгөө хатуу юмндар ингээд нөгөө тайрсан гисгээр нухаж ясан юм чинь шууд бертэд залгаал. Тэгээд тэр хүн ерөөсөө бусад хүмүүс шиг ерөөсөө хоногийн алдагдлгүй зүгээр эмлэгт гэвтээд хөлөө хоглаа гарч байгаа хүн шиг шууд ажилд орсон. Тэгээд тэр хүнд нөгөө сэтгэл зүгээр нь би хичээлээ заасан учраас тэр хүн ерөөсөө за чи одоо хааштай хөлөө тайруулсан тахирдтаа боссон бэхжлийн бэрхшээлт. Тэгтээ чи энд удаж болохгүй. Энд чамд зүгээр тохиолдож байгаа л нэг удаагийн юм. Хүнд тохиол. Тийм учраас чи энд гонёж удахгүйгээр л ерөөсөө ирүүл хүн шиг ажиллаа хийх ёстой гэдэг. Энд манай эмнэлгээс гараад шархамж түргэн эдгэсэн бусад хүмүүсээс ерөөсөө хэвийн болоод гарангуйтай тэр хүн шууд жолооны хөөсөд орсон байсан. Өөрөө автосурын зовоодод ажиллаж байсан мэрэгчлийн хүн байсан учраас тэр хүн ерөөсөө зориглол за би ингээд ихнэр хүүхдээ тэж ийн ажиллана гэж ойлгоод нөгөө хүн чинь шууд жолооны хөөсөд бүртгүүлсэн байсан. Би тэрийг мэдээгүй. Тэгсэн чинь нэг өдөр нөгөө бид нар эргүүлээд нөгөө жолооны хөөсийн эрүүл мэндийн хуудас бүгэлдэг байсан чинь нөгөө нөхөр чинь таква дараад ирсэн бертэцэд. Тэгээ би нөгөө Яман дээр нь эрүүл гэж зурхаар болохгүй байсан. Тэр чинь нөгөө аа англилийн тээврийн хэрэгсэл барих ёстой нөхөр би англилийн яманд орцсон явж яхаар. Тэгэхээр нь бодож бодож байгаад би одоо нөгөө хүмүүс нь мдэггүй тэр нөгөө бортезо хийгээд тайга маш түргээ хайсан учраас тэр хүнийг хөлөө тайруулсан гэж нөгөө энэ сургуул мургуулд нь яаж байгаа осооч мдэггүй.
Тэгэхэр нь бодож бодож байгаа за би энэ хүнд нэг удаа яад энэ туслал хэрэгтэй орно гэсгээд ирүүл гэж зураад өгсөн. Тэгэл тэр хүн эдгэн хоногийн дараа нөгөө жолоочийнхоо юу төгссөн. Б англитэй төгсөөд тэгээд Улаанбаатард очиод нөгөө таксинууд түрээсэлдэг байсан. Шууд түрээсийн такси аваад тэр хүн ерөөсөө тэгэл ажилласан. Одоо тэр хүн бүр том тэрэг барьж байгаа. Тэгээд тэр хүн ерөөсөө тэр нөгөө дахиртуу гэдгээ мэддэгдүүл тэр хүн А англилийн тэрэг барих ёстой. Тийм учраас би бүх хүний сэтгэл зүйд энийг хийж өгөх юм байна. А би эмчилж байгаа олдмол дахиртуу болсон өөр төрөө тохиолдсон хүн болгоныг нийгэм хамт олонд нь маш түргэн оруулах юм байна. Яг тэр хүний одоо тархинд ерөөсөө би дахиртуу хөгжлийн бэрхшээлтэй гэдэг ойлголтыг төрүүлэхгүй яг би одоо заавал эрүүл хүн шиг дахин ажиллах ёстой гэдэг юмыг суулгах ёстой байна гэдэг байдлаар л бид энэ төсөл рүү ерөнхийдөө Ерөнхийдөө гол том бэрхшээл нь ажил. Тэгээд нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс чинь одоо бол сүүлийн үед нөгөө Сибирийн төсөл хэрэгжснээс хойш хардсангүй усгайг болж байгаа. Тэрнээс өмнө бол нөгөө хүмүүс чинь тэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ сургалт сургадаг байсан байхгүй. Одоо энэ хайшд одоо асуудалтай юм чи яах ингээд орхигддаг учраас нөгөө мэрэгжил эзэмшээгүй. Ажил олох боломж байхгүй. Сүүлийн үед л нөгөө энэ төсөл хэрэгжсэнтэй холбоотой хүн амын дунд нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг нийгэм хамт олонд нь төлөвшүүлэхээр хүмүүс аль болохоор ихний ээлжинд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ одоо боловсралтай мэдлэгтэй мэрэгжилтэй болгоё гэдэг байдлаар бас жоохон өөрчлөлт орж ява юм байгаа. Миний амьдралтаар бол төсөлтэй холбогдсоноор би өөрөө тэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ойлгох болсон. Тэрнээс өмнө бол би мэрэгжлийнхаа хувьд одоо үүрэгтэй юм чинь гар нь болохгүй болсон бол тайрчдаг, хөл нь болохгүй болсон бол тайрчдаг, би үүргээ гүйцэтгэв. Тэгээд яг төсөлтэй холбогдоод ирсэн надад шал өөр орчин хүлээж авсан. Би тэр хүний хөгжлийн бэрхшээлтэй болоод нийгэм хамт олондоо эргэж ажил хийх одоо сэтгэхүйтэй болгоддог тийм зарчмыг бол би тэндээс олж авсан.